Энэ цэргийн дээд генерал цолтой юм том албан тушаалтнуудыг одоо батламгалахын сайд томилдог байсан бол энэ сая хуулиар бүгдийг одоо зөвсөгчийн ерөнхий командлагч шууд томилдог юм одоо статусууд. Тэгээд түүний дагуу бид хуулийн хүрээнд зөвсөгчний дарахт бол хугацаатай өөрөөгөөд энэ хариуцлага алдсан одоо албан тушаалтнуудад хатуу хариуцлага тооцоо гэдэг юм өргөцсөн байж байна. Сайдын хуваар багдгүй ерөнхийлөгчдийн асуудлаар хариуцлага тооцох асуудлаар хандах уу? Тэгэхээр та маш зөв асуулаа. Зэвсэгчний жанжин штаб бол одоо анги байгууллага, салбар нэгжийн одоо захирагч, удирдлага, дарга офицер бүхнийхээ томилгоо бүх асуудлуудыг шийднэ. Тэр ерөнхий командлагчийн одоо ерөнхий командлагчийн зүгээс томилгож байгаа одоо төрлийн цэргийн командлагч нар, одоо бригадын генерал, бригадын дарга генералууд, тэгээд одоо зэвсэгчний жанжин штабын орлогч энэ хүмүүсүүд бол ерөнхий командлагч одоо хариуцлага тооцсон. Тийм учраас энэ асуудлуудыг эхний ээлжинд нь чинь хуулийн дагуу шатраалттай юм явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр зэрэг шууд одоо миний оролцох юм гэж байхгүй шүү дээ. Тийм учраас холбогдох хэрэггүй субъектүүд нь одоо асуудлыг нь тавина. Тэгэхээр зөвсөгчний салбар цөлүүд энэ удаа дараа ийм осол эндэгдүүд гараад байна л да. Энэ тэгэхээр танаа салбарт нөхөө хариуцлага сул байгаатай холбоотой байдаг. Яагаад ямарч хариуцлага хүлээхгүй өнгөрөөд байдгийм бэ гэдэггүй батлан хамгаалах яамны одоо сайдэд мэддэхгүй батлан хамгаалах яамд мэддэхгүйгээр ийм одоо нуун дарагдулсан. Тухайлхан бол 1 сарын 23-нд одоо 336 дугаар анги дээр одоо цэргийн албан хаагчийг сургагч ахлагч одоо хүн нь бол ингэж нэгэлж байгаа дөрвөн бос одоо харьцаж хүндгүүсээр харьцаж ингээд одоо хөлгарын дөрвөн цэргийг хөлдөөж 1 сарын одоо хөл хуруу тайрлах дээр ийм болсон, ийм асуудал гарсан. Энэ ноцтой хэрэгэд бол дарагдаж байгаад 3 сарын 10-нд одоо арга ирэх нь надад ирүүлсэн өргөдлөгөөмдлөөр энэ мэдгэж явах шээт.